За, та бүхэн маань бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхэнд нар хур дэвшилсэн дэлгэр сайхан зуны тунгалаг сайхан өдрийн Дэнж хотод сайхан наадаж байгаа наадамчин олон та бүхэндээ баярын мэндийг өргөн дэвшүүлье. Хуурын усаар ариуссан шинэ ногооны үзэсгэлэнтэй, хуурын чавхдас аяны аялгуу тодрох эгшиглэнтэй, маргааш ирээдүйн амьдралд хөг нэмэх дуулалтай, мянган жилийн ерөөгдсөн эрхэмсэг нутаг усны зон олон ахан дүүс төрөл төрөгсөд та бүгдийн минь юу санасан есөн цагаан хүсэн сэтгэлчлэн бүлтэхийн өлзий дэмбэрэлтэй сайхан ерөөлийг өргөн мэндчилж байна. Ардын хувьсгалын түүхэн яруу алдар 104 жил, тусгаар тогтнолоос сэргээн мандуулсны 114 жил, Баянхонгор аймгийн Жинст сум байгуулагдсны 102 жил, Баянхонгор аймгийн Жинст сумын уугуул, аймгийн алдарт туяач спортын мастер Батчанцангийн Сангсүрэн агсны нөрөмжит баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Тэтгэн урьж байна. За, бүгдээр сайхан халуун алга ташилтаар угтан авъя. Бид бүтэн орчлонгийн аялгуут үргэлжлүүллээ. Өнөөдөр энэ сайхан төрж өссөн нутаг усандаа ахан дүүсээ хуран цуглуулад Та бүхэндээ эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Одоо ингээд баяр наадам нээснийг мэдэгдъя. Ингээд сайхан наадацгаагаад сайхан хоол унд идээд бүгд нээлттэй байгаарай. Та бүхэндээ маш их баярлалаа. За, сайхан наадцгаагаарай. Ахан дүүс минь ээ. За, бүгдээрээ сайхан талархал илэрхийлээд халуун алга ташилт бэлэглэе. Халуун сайхан талархлыг илэрхийлье. Би минь энд төрж хүн болсон болохоор бас сэтгэл минь энд уяатай мөнхөрсөн болохоор бэлэг оюуныг бид эндээс л авдаг юм. Биширч туулах түүхэн бичиж бас үлдээдэг юм аа ингээд эцгийнхэн ариун сайхан нэрийг мөнхөд одоо дуурсгаж нутаг олныхон зон олны одоо магнааг тэнэглэж энэ сайхан баяр наадам зохион байгуулж байгаад та бүхэндээ халуун сайхан талархлыг илэрхийлье. Нутаг орны наадамчин олныхон нэрийн өмнөөс та бүхэндээ аз жаргал эрүүл энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж байна. Та бүгдийн маань үлмий бат туршиж юу санасан есөн хүслэн сэтгэлчлэн бүтэж явах болтугай. Хүрээ, хүрээ, хүрээ. Морин хуурч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дашдэмбэрлийг та бүгдийнхэн хүндэтгэл дор өрн золъё. Тулчуусан тэнгэрийн дорон хорвоо яроос чүлзий дэлгэрнэ. Дүүрэн дүүрэн бэлэгтэй дэлгэр нарийн сомор байна. Дура дура төрлөгтэй дуун хатагтай ерөөл байна. Тэгш сайхан учрал тохионо. Сул тасрахгүй намар цаг нь. Дура төрлөгтэй дуун хатагтай өрөөл байна Хүрээ хүрээ. За, ямар сайхан та бүгдийнхээ энэ сайхан хураалганд омогшоод дахиад нэг дуу дуулчмаар санагд. Түмэн олон шагшигдсан хоёр борын хурдныг түрүү магнай алдаагүй ховор эрдний хөтгүүд буянт цагаан нутгийн унаган хөлгүүд хурдтай Өмнө үедээ алдартай оячин удам багтай Хос бор хурдан ачна хонгор нутгийн номог хөлгүүдээ хариг дөрөв алдаагүй ах дүү шамдаж. Нутаг нутгийн хурдтай ариг дөрөв дуруулаж наадам бүхний хойморт алтан жолоор өргөөсэй. Хулдан шинжийн хурдтай хос борчлаа. Хосуу савж явахсан шандас хурдан хөлгүүнээ. Хос бор хурдан ачна хонгор нутгийн номог хөлгүүнээ. Ариг дөрөв алдаагүй ах дүү шандас Өргөн дэвшүүлж ахан дүүсийнхэн одоо амар амгалан айлтгана уу гээд Чулуунбатын Тайшир гэж залууг урьж байна. За, Тайшир маань бол одоо миний бас шавь олон сайхан уран бүтээлийг хийх одоо олон сайхан дууг өөрийн болгож дуулж байсан. За, тэгээ хэдийгээр одоо энэ урлагийн замналыг сонгоогүй ч гэсэн энэ сайхан одоо олон том уралдаан улс бүсийн олон том уралдаануудад оролцоод ингээд явдаг залуу байгаа. Одоо ноднинхон оюутан болоод явсан. Анагаахын их сургуулийн оюутан болсон. Ингээд Чулуунбатын Тайшрыг та бүгдийн алга ташилтын дор урья. За, миний бие Сангисүрэнгийн отгон хүү Чулуунбатын том хүү Тайшир гэдэг хүн байгаа. За, эдүгээ анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн 2 дугаар курст хүний эрх эмч мэргэжлээр суралцдаг. За, өнөөдөр та бүхэндээ Баатрын Гоо даль хэмээх дууг санагдуулъя. За, хүлээн авна уу? Сангисүрэнгийн хар. Эргэлдэггүй улаан эргийн урж бардаггүй улаан шуурганаар улаан хээрээс унсан унаган тэрний эх гэж эрслэн, тэрний эцэг гэж арслан дорныг өрнөтэй тангарсан долоон амт догшин Сангисүрэнгийн хар эгээл эх шигээн сархад мэт алтан цорвын аван байж арай гэж зүгшрүүлсэн адайр хар нүдэнгийн усан дээр хар цанхын хөдлөхөд хар нүдэн тогтоолгохоо мэдээгүй хар нүдэн ойлго сойлгон таарахаараа осгосон ухны хэвтээ гинлээ. Олон азарган дунд орохоороо одтой өргөсөн тах гинлээ. Дуурсахын суунаг хөндийгөөр дуу эхлэх мэт морьд ирэхэд эрж төөрдөг дурангийн хэрэггүй эзнийхээ магнаатай хагардаг нь энэ л хар захиураа зэрлэг мэт азаргалан ноцолдож байж зэв чихээ тонгоргоор эсгүүлснээс биш хөлдөн чөдөр зүүлгээгүй, хөхөлдөн хадаггүй давхаагүй, талын наран ташаандаа тамга хайруулж үзээгүй тэр унага нь тэнгэрийн лямтнаа цэцгээр бороо орсон цэнхэр зун гүйгүй л биш тэрнэн гүйгүй л мэт гүү байтлан морин мэт твшийн хүрмийн зуугуул хүрнийг тэнгэрийн доргиш гэж алхаа алдаж ганц хар унага гаргасан нь газрын гавар ороод гавлан нүдээгүй хайран. Зөн жаршихын ирэхэд зөнгөөрөн тэнэж яваад зуугуул хүрнэн бараадан зайгуул мэт болоод тэнгэр өөд оргисон чулуутай дэвшийн хөрмэн гэрлэсэн нь сүрэн хорын хээртэй уралдаагүйдэн салхи тангарч тайтгарсан маарын хээртэй зуузаалаагүйдэн саран дор хөрвөөсөн хонгор нутаг джинстийн хар хол түрүү сангийн хараа нарны алдуул сарны зуугуулаа гэсэн байна. Сангисүрэнгийн хар гэж энэ хараач найдад зориулсан шүлгийг та бүхэндээ тэрлээ. Аймгийн алдарт байж спортын мастер Бат Чинцэнгийн Сангисүрэнгийн алдар гавьяаг та бүхэндээ цухасхан дурдъя. Аймгийн алдарт туяач Сангисүрэн цэл залуу наснаас адуу мал маллаж морь уяж эхэлснээс хойш дараах одоо олон сайхан айраг түрүүг авч байсан түүхтэй. За хурдан морьдын уралдаанд 1959 оноос эхлээд шарга морин джинст сумын түрүү магнай, 1959 онд бор шүдэн нь джинст сумын айргийн 4, 1960 онд бор хязаалан нь джинст сумын айргийн 3, 61 онд хар шүдэн нь айргийн 4, 64 онд бор морин джинст сумын айргийн 4, 68 онд шарга морин Эрдэнэзогт сумын түрүү магнай, 69 онд шарга морин джинст сумын түрүү магнай дараалан 1970 онд шарга морин аймгийн наадамд айргийн дөрөвт оролцож байсан. 1971 онд хээр азарган нь Баянхонгор аймгийн джинст сумын баяр наадамд айргийн 5, 71 онд хондон дааган джинст сумын түрүү магнай, 71 онд зээрд хязаалан нь джинст сумын түрүү магнай, 71 онд хүрэн шүдэн нь джинст сумын аман хүзүү, 72 онд хүрэн хязаалан нь Баянхонгор аймгийн джинст сумын баяр наадмын айргийн 3, 72 онд бор шар морин джинст сумын айргийн 5, Өлзийт сумын мягмарын одоо доржоос авч байсан ийм сайхан алдартай хурдан буян байсан байна. 1973 онд хурдан хээр морин джинст сумын айргийн 4, 74 онд хээр морин мөн джинст сумын айргийн 4, 76 онд хурдан бор морин джинст сумын айргийн 5, 1977 онд хээр морин джинст сумын айргийн 5, 77 онд хондон хязаалан джинст сумын аман хүзүү, за хүрэн дааган джинст сумын аман хүзүү, хар азарган аймгийн наадамд айргийн тавд хурдалж байжээ. 1982 онд хар азарган джинст сумын наадамд аман хүзүүлж, 1983 онд аймгийн наадамд айргийн тавд хурдалсан байна. 1984 онд хээр шүдэн нь. Жинс сумын наадамд айргийн 5, Харазарган аймгийн наадамд айргийн 3, 1985 онд Харазарган аймгийн наадамд аман хүзүү, 1986 онд Харазарган аймгийн наадамд аман хүзүү, Хонлон хязаалан аймгийн наадамд аман хүзүү, Хээр соёолн мөн аймгийн наадамд аман хүзүү, 1988 онд Хонлон соёолн аймгийн наадамд түрүү магнай болж Харазарган аймгийн наадмын мөн түрүү магнай, Хардаахан аймгийн наадмын айргийн 3 3 удаа хурдалж байсан байна. 1989 онд Харазарган аймгийн наадмын түрүү магнай, Хул хязаалан Баянхонгор аймгийн Өлзийт сумын аман хүзүү, Хар шүтлэн Өлзийт сумын айргийн 3, Хар азарган Өлзийт сумын баяр наадмын түрүү магнай, Хулан хээр морин Өлзийт сумын айргийн 4, Хээр морин Өлзийт сумын түрүү магнай, Хонгор алаг дааган Өлзийт сумын айргийн 3 гэх мэтчлэн одоо нэг наадмаас л бараг 10-аад айраг түрүү хүртэж байсан байх юм аа. 1990 онд хээр морин Өлзийт суманд аман хүзүүлсэн бол Хар азарган айргийн 4, Хонгор алаг шүтлэн нь айргийн 3, Хул соёол нь Өлзийт сумын түрүү магнай, хээр морин аман хүзүү, бор шүтлэн нь Өлзийт сумын айргийн 4, Хүрэн азарган Өлзийт сумын айргийн 5, Хар дааган түрүү магнай, Хүрэн дааган айргийн 3, 1991 онд Хүрэн азарган Өлзийт сумын айргийн 4, Хар азарган Өлзийт сумын айргийн 3, Хар соёол нь Өлзийт сумын айргийн 3, Хонгор алаг хязаалан нь Өлзийт сумын айргийн 3, Хүрэн азарган аймгийн баяр наадмын айргийн 5, Хонгор алаг соёол нь аймгийн баяр наадмын айргийн 3, Хээр азарган Өлзийт сумын түрүү магнай, Хүрэн азарган Өлзийт сумын аман хүзүүнд дараалан орж байсан байна. Хар шүтлэн Өлзийт сумын түрүү магнай, Хонлон дааган Өлзийт сумын түрүү магнай, Хонлон шүтлэн Жинц сумын түрүү магнай, Хар дааган Жинц сумын аман хүзүү 1993 онд, Хул морин Жинц сумын аман хүзүү, Хээр шүтлэн Жинц сумын аман хүзүүнд тус тус хурдалж жороо морьдыг мөн сайхан уралдаанд жигдрүүлэн сойж 1973 онд жороо халзан морин Жинц сумын аман хүзүүнд, 1974 онд жороо халзан морин Жинц сумын айргийн 3-т, 1975 онд халзан морин Жинц сумын аман хүзүү, 76 онд жороо халзан морин Жинц сумын аман хүзүүнд тус тус хурдалж байсан байна. Тэр алдар гавьяагуудаас гадна бусад сонгуулийн баяр наадам, насны ойн баяр наадам, бригадын өдөрлөг, албан байгууллагын наадмуудад 6 түрүү авч 8 удаа харагдуулсан ба аймаг сумын наадамд нийт 25 удаа түрүү авч 60 удаа харагдуулсан зэрэг хурдан морины төрөлд томоохон алдар гавьяа байгуулж аймгийн алдарт туяач хэмээх энэ эрхэм сайхан цолны эзэн болжээ. Үүнээс Санг сүрэнгийн хар азарган нутаг усандаа нэрэн дуусгасан шантаршгүй хурдан хүлэг байсан ба аймаг сумын наадамд нийт 3 удаа түрүү авч 3 удаа аман хүзүү 6 удаа айрагдаж байсан түүхтэй юм байна. Ингээд Сангасүрэн агсны одоо нийт үр хүүхэд аж зээ нар энд хүрэлцэн ирсэн та бүхэнд нийт наадамчин болон та бүгдийнхээ нэрийн өмнөөс баяр талархал бүхний дээдийг хүсэн ерөөж байна. За баярлалаа. Ингээд нээлтийн үйл ажиллагаа маань энд хүрээд өндөрлөж байна. Дээд бүхний тэнгэрэлэг гэдэг миний баян хонгорчуудын маань дээд бүхний тэнгэрт өргөдөг та бүгдийн минь унаган хөлөг нь босоод ирж хиймэрлэг байх болтугай, улсын далбаан дандаа босоо намирч мөнхөд жаргаж явах болтугай, дутуугүй амьдралын амин тэнгэр амгалан өршиг дүүрэн бэлгэдлийн та бүгдийн маань юу санасан есөн цагаан хүсэл нь сэтгэжлэн бүтэж явах болтугай. Хэн гээчийн албанд хэзээ урсныг мэдэхгүй хээ зүрх нь алзарсан Монгол гуталтай хүн өвөө минь байсан. Ямар гээчийн өлчин яаж чагласныг мэдэхгүй ялгүй үрчийж ганцхан Монгол дээлтэй хүн өвөө минь байсан. Хуучин цагийн 30-аас хуучин цагийн 30-аас юугаар 8-ыг мэдэхгүй хувийн алга болсон Орос дурантай хүн өвөө минь байсан. Алихан үеийн элэнц нь яаж заасныг мэдэхгүй алхандаа зурж мэргэлдэг байсан алтан зоостой хүн өвөө минь байсан. Шинхэр хангай уушиг. шиг дулаан мөрдөн өндийж, цэцэг шиг дэлгэрсэн ухааны тархиараа төвж өссөн. Эрэмбэ дараатай нийгмийн эмх цэгцтэй амьдралд ээж аав хоёрыг минь зэмлэдэг байсан энэ хүн томоогүй балчир жаалын хар чим шиг тонгойж толгой дээрээ суулгачхаад үргэж мөлхдөг байсан. Он цагийн гунигийг түмэн үрчлээндээ нуучхаад огторгуй цэнхэр хаалга руу явсан өвөөг минь хэн гээчийн бурхан хаанаас дуудсныг мэдэхгүй ч хэчнээн нөмөртэй байсныг одоо би дурсана. Баярлалаа. Санксүрэн агсны одоо зэ охид болох Пүрэвбатын Анунгоо Ануужин нартаа баярлалаа. Сурлага урлаг спортын өндөр сайхан амжилтыг хүсэж байна. За, наадамчин болон та бүхэн маань баяр наадмын одоо хөтөлбөрийн дагуу сайхан үргэлжлүүлнэ. Архины амшигт салхиар үнсүүлж ирлээ зоос бор минь. Мянган уухай дэвсэж хурааж лугтлаа Монгол сайхан сэвшээ амьсгааг нь сүлдэндээ шингээе. Hey! Өрөөл хэллэг шиг өргөөтэй хадаг шилгэх шиг хадраатай давхил дундаа цэгцэрсэн даяарын хурдан хүлэг минь дээд нанжин шинжээрээ дэлгэр наадмыг чимнэ. Өрөөл хэллэг шиг өргөөтэй хадаг шилгэх шиг хадраатай давхил дундаа цэгцэрсэн даяарын хурдан хүлэг минь дээд нанжин шинжээрээ дэлгэр наадмыг чимнэ. За манай бүсгүйчүүд морин за нэг тавьч зураглаач манай зураг болж. За давхцгүйгээр сайхан нэг давхцгүйгээр нэг хоёр гараад тоо. Наадамчин улсадаа энэ өдрийн мэндийг хүргье. Миний эдлэл хэрэглэл гэх юм бол гуйд амьдарч ирсэн өмнөд төв байгаа. Мэндийг хүргэе. За энэ эмээл хазаар нь болохоор манай 3 4 үе дээр явж байгаа. Манай хадам талаас өвөлж ирсэн. Чимэж оролцож байгаа та тавааран одоо гангарч байна. Тэгээд баяр наадмын сайхан мэндийг та тавдан өргөнө. Үерч хорглоо сэтгэл минь. Тогтолж аваад агсаг домгийн буурал хангай минь сэрээсээ орны цэнхэр жинс уйлж төрсөн нутаг та уучлэрэл хүчин удын шаргал тагадан. За сайхан зогсож байна уу? Оо сайхан зогсож байна, сайхан зогсож байна уу? За энэ сайхан зам болж байна доо. Энэ ойр дөрвөн танай энэ сум орон нутаг энэ ингэж зам болж ив үү? Таны Энэ хавьдгүй шүү. Хавьдгүй шүү. Ер нь энэ жил онцгой сайхан зам болж байна. Ер нь одоо тэр сайхан зам болж ирсэн та дурсамжаасаа хуваалцах юм бол. Би энэнээс урагш нэг сайн мэдэхгүй юм байна шүү дээ. Тийм гоц сайхан зам болж байгаагүй шиг санагдах юм. Тэр үеийнхээ мартдیں болов. Нутаг хаа хаагуур нутаглаж ив да энэ жинс сумын нэгдүгээр баг уу? Тийм нэгтэл байсан. А нэгдүгээр багийн хаа хаагуур нутаглаж ив. Энэ уулангийн энэ гол тэгэл энэ хойд талын Улайргийн хойд тал энэгээр л байсан. Тэгээд энэ Сангисүрэн гэдэг хүнтэй одоо та ер нь бага залуудаа ханилаад хэдэн хүүхэдтэй болвоо? 10 хүүхэд гарсан их үү. За хэдэн байд хэдэн охин бэ? Таван хүүхэн таван баян. За одоо хүүхдүүд нь хаанаа юу хийж байна? За одоо энэ бараг л энэ хавьдаа л байна дөө. Ер нь л энэгээр л байна. Сангисүрэн гуай ч юм уу доор Монгол улсын одоо. Спортын мастер шүү дээ, тийм ээ, одоо морины спортын мастер, тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо энэ хүнийг та дурлах юм бол, тийм ээ, ямар хуу зан характертай, ямар хүн байв? Оо, гайгүй зан характер гайгүй. Ажилсаг гайгүй. Миний үгнээс гардаггүй. Би ч шүлгээ барьдаг байсан юм болов уу? Үгнээс гардаггүй тэр сайн хүн байсан юм. Таны үгнээс ерөөсөө гардаггүй байсан. Гардаггүй юм хийгээвэл хийнэ, явъя гэвэл явна, явахгүй гэвэл явахгүй. Моринд их дуртай хүн байжээ. Оо, тий. Жороо морь эд нар их авна. Өөрийнх нь одоо тэр уялж ирсэн моринуудаас дурсаж ярих юм бол одоо аймаг бүсэг, аймаг бүс, тэгээд л одоо бариад сум орон нутагт ямар ямар амжилт гаргаж ив? Өө, ерөөсөө түрүүн өмсчлээд одоо над хэлчих юм алга. Зөндөө. Зөндөө та хайраг түрүү. Оо, тий. Ер нь наадам баярт ороход ерөөсөө тэгж түрүү айргийн 5-аас хойш тэгэж байгаагүй ерөөсөө. Би тэрнээс хойш морь харж байгаачгүй. Чи одоо тухайн үедээ хэдэн оны үед цойлж исэн морь вэ? Хурдалж исэн морь вэ оны? За, тэр он гэхээр чи Аа, ер нь бол тийм ээ. Тий. За, тэгээд одоо энэ жилийн энэ сайхан наадам, энэ одоо дурсамж, энэ одоо бас одоо Санксүрэн гуайг бас дурсах үр хүүхдүүд нь бас одоо аав ээжигээ бахархах, нутаг хушууныхнаараа бас одоо таниулах, тийм ээ, цааш нь түгээн дэлгэрүүлэх, ойж хүүхэд багачуудтай бас сурталчлах сайхан арга хэмжээ болж шүү дээ. Энэ арга хэмжээний талаар та сэтгэгдлээ хэлээч. Оо, сайхан байна, сайхан байна. Сэтгэл өндөр байна одоо. Ёстой баярлж байна энэ улс үр хүүхдүүдийн таних улсуудыг хийж байгаа ажилд ч бол бахархах байна. За, тэгээд одоо энэ чинь танай нутаг чинь бас сайхан арслантай болсон уу? Оо, тэгсэн. Тэр чи одоо хэний хүүхдүүд вэ? Оо, тэр чинь миний за яг төвшөндөө биш, манай аавын хүүгийн хүүхэд. Аа, за. тий, тий. Бид нар яа харахгүй тийм босоод оо. Нэг бүлгийн л ус та гэж хэлэх юм да. За, одоо том хүн хаана, том хүүхдүүд нь хаана явж байна? Багачууд нь хаана явж байна? Ихэвчлэн хаана ажиллаж байна? Манайх уу? Тий. Оо, энэ нутагтаа л голж байна дөө. Нутгаа буурай сахиад. Тий, буурай сахиад тэгээд мал тий мал тэгээд. Та одоо хаана нутаглаж байна? Би одоохондоо нэг аймгийн төвдөөр л төвдөөр нутаглаж байна уу? Тий, эдгээр чинь тэгээ одоо жаахан нас өндөр болоо цаашаа байж бай гээд байх юм аа. Тэрнээс өөрөө бол хөдөө дуртай, хөдөө явах гээд байдаг. Аа, тэгээд одоо энэ баяр наадам зохион байгуулж байгаа Нахтуу хамаатан садан нутаг усныхандаа бас сайхан зориулж мэндчилгээ дэвшүүлээч. Оо, за тэгэлгүй яах вэ? За, миний хүүхдүүдийн зохион байгуулсан юунд одоо сайхан оролцсон миний дүү нар, миний ах дүү нар, миний нутгийнхан үнэхээр сайхан байна. Би эд нарт үнэхээр баярлж байна. Баярлж байна. За, баярлалаа, танд тэгээд дуртасаж удаан жаргаарай. За, баярлалаа. Танд эрүүл ханц жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, баярлалаа, баярлалаа, баярлалаа. За, юуны өмнө төрсөн нутагтаа ирсэн ах дүү амраг садан энэ наадам хийж байгаа хүмүүстээ өнөөдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан баярлж байна. Дэнж сайхан наадаж байна. Сайхан наадам үзэж байна бид. Би бэргэн байгаа юм аа. Энэ айлын бэргэн. Манайх таван хүүхэдтэй, таван хүүхэд тавуулан хоёр нь хотод, нэг нь Баянговьд, нэг нь Жинстэд, нэг нь аймагт багшилдаг, нэг охин зэрэг малчин. Доош хүүхдүүд. Энэ бол янзын сайхан наадам. Бид нар ийм сайхан наадам хийнэ гэж дуулаач байсан чинь сая нэг 2 3 хоногийн өмнө дуулаад тэгээд л аймагаас өнөөдөр зориод орж ирж байгаа юм. Бид нар ийм сайхан наадам хийсэн эд нартээ баярлалаа, дүү нартээ баярлалаа. Гэрлэгчдээ баярлалаа. 80 гартал одоо 80 гаруй нас наслаад ийм сайхан наадам зохион байгуулад үр хүүхдүүдтэй ингээд сайхан сууж байгаад эгчдээ баярлалаа. Урт насалж удаан жаргаарай гэж өрөөе. За, энэ аймгийн алдарт туяаш спортын мастер Б Сангасүрэнгийн энэ нэрэмжит наадам гоё болж байна. Энэ айлтай бид нар ямар холбоотой вэ гэвэл энэ уулангийн бригад нэг насаараа малчин бид нар энэ бригадын малчид айл саахаад ойр дотн ингэж явсан улсууд оо. Тэгээд одоо Үе тэнгийн энэ ахмад улсуудаас одоо цөөхөн байна. Одоо бид нар чинь хамт ажиллаж байсан. Эднэр энэ бригадад ажиллаж хөдөлмөрлөж байсан энэ ахмад байхгүй улсуудын одоо үр садан л одоо энэ наадамд оролцож ингэж уул усаан энэ улсуудын хийж байгаа баяр наадам бол одоо энэ багийнхаа хуучин одоо энэ багийнхаа ард түмнийг одоо баярлуулж, уул усаан баярлуулж ийм сайхан наадам хийж байгаад нь их баярлж байна. Тэгээд эдний одоо энэ үр хүүхэд одоо гэрлэгчийн үр хүүхдүүд энэ Санксүрэнгижээс айлын үр хүүхдүүд ачцын нарт нь одоо маш их баярлалаа. Тэгээд эд нартэй хойшдын ажилд улам өндөр амжилт гаргахыг хүсье. За би Баянхонгор аймгийн Баатгай суманд төрсөн. 16 настай энэ Жийс суман дээр одоо өдөө хүртэл 70 гараад явж байна. За энэ наадам хийж байгаа энэ улсууд болохоор Санксүрэнгийн гэрлэгч бид нар бол бараг л одоо ах дүүгээс илүү ийм л улсууд. Манай энэ хоёр маш их ажилсаг, найрсаг энэ угаасаа тэр нь ийм мундаг ажилтай ийм л улсууд байсан. А би энэ ч багийн юу хийгээл бид нар одоо нэг дор ажилладаг, одоо би нярав хийгээл энэ улсууд миний гарын дор ажиллаж ноос ус юу болгоныг би наашин цааш нь болгодог ийм л улсууд. Үнэндээ мундаг улсууд манай энэ хоёр. Яг одоо яг биш сайхан наадам хийж байна. Үр хүүхдүүдэд нь одоо өнөр өтгөн улам сайхан сайн сайхан явахыг л ерөөе. Энэ Санксүрэн агсан гэдэг хүн бол бидний үе тэнгийн сайхан найзууд байсан. Нэг бригадад нэг насаар мал малласан. Адуучин сойсон болгон энэ одоо өргөж таван дотор ордог ийм сайхан морины жинхэнэ толгойтой хүн байсан юм дөө. Тэгээд одоо үр хүүхэд хань бүлэн ийм сайхан баяр наадам хийгээд үлдсэн бид нартэй ингээд нэг өдөр цуглуулад ингээд сайхан баярлж байгаад маш их баярлаж байна. Тэгээд өөрийн ч гэсэн гэрэлч одоо өмнөх сургалтын авраг хүүхдүүд нь одоо энэ морь мал унаж байна. Бүх юм нь ижиг нь үлгэр дуурайл. Цугун авс охидууд байна ёстой. Бахтам сайхан харагдаж байна. Аа тэгээд бид нар Уулангийн нэгдүгээр бригадад цугаараа нэг насаар мал малж амьдарсан. Одоо бол ах нь аймгийн төв дээр байгаа. Тэгэхдээ хүүхдүүд бид нар цугаараа малтай хөдөө байдаг. Тэгээд одоо саяын насыг зоогож байна. Тэгээд яах вэ, тэгээд өөрийнхөө юугаар явж байна даа. За тэгээд одоо энэ гэрэлтэн үр хүүхдэн сайхан хүмүүс цугаар ингээм ийм сайхан амьдралтай явж байгаа. Өөрт нь амжилт хүсье дээ. Нэгдүгээр багаас ганц эцэг Бригадын даруй хийж байсан. Ийм хоо тэгээд Санксүрэн гэрэл хоёр бол миний одоо малчин байсан ийм улсууд байна. Анхлаад адуучин байж байгаа дараагаар нямаа төллөөд ямаа 250-аас 300 ямаа хариуцсан байж төлийн бүрэн болж ашигчмын бүрэн аймгийн аварга ямаач нар шалгарч байсан ийм мундаг улсууд. Энэ хоёр хүн би 18 жил цуг ажилласан хүн байна. Энэ сайхан Монгол улсын оролцож байгаа гэрлийн хүүхдүүд маш сайхан наадам хийлээ. Ингээд энэ улсуудаа цугаард баярын мэнд хүргэж цугаард ажлын амжилт хүсье. Шүүгчид та бүхэн дундаас морьдоо сайхан бүсгүйчүүдийг Ингээд бүгдээрээ сайхан баярлаж сайхан наадцгаарай. Аймгийн алдар зээч Сангисүрэн агсанд агсны нэрэмжит Морь наадмын хүчирхэг барилдааны нэг хүчирхэг барилдааны нэгэн даваанд зүүн талаас Зүүн сумын хараа сумын харцгаа Эрдэнэ булган баруун талын дөрвөн манайд сумын харцгаа Эрдэнэ нараар мандуулсан хүчирхэг барилдааны нэгэн эхэлж байна. Зүүн талын давар манайд сумын харцгаа Бямбазар, баруун талын давар манайд сумын эцэг Энхбаатар нараа. Хараа Монгол улсын хөгжлийн барилдааны нэгэнд эхэлж байна. За, харьцангуй марцангуй очроо хүчин нэрээс олцгоорой. Зүүн талаас Бод-Эрдэнэ, Бат-Эрдэнэ, Бат-Эрдэнэ, Бат-Эрдэнэ. Ядуу Замх Батэр. Сумын гарцгаа Эрдэнэ Азар, сумын гарцгаа Бөөнбаатараар нэг даваа тоглоод орж байна. Өмнө Чулуунбатын хамт ивээн тэтгэж байлж шагнахаар байгаа. За, их насны мардын айрагдаж төрүүлсэн хурдан буянгуудыг Хөр Чулуун агсны хань өр. Таяр нас. Таяр хоорондоо барилдахгүй. Солтон. Шүрэн залуу хөшид гараарай. Зүүн талаас Баяржаргал. Баяржаргалыг дагаж Мөнгөнбаатар, баруун талаас Бодэрдэн, Бодэрднийг дагаж Төрбаатар нар гараарай. За, яас эхлүүлж шүрэн залуу хөшид гараарай. Цоллон голдон залуу гараад ирж байсан өсвөрийн залуу хөшид 4-5 болж байна. Яагаад вэ? 4-5 барилдааны үзүүр төрийн шалгарч эхэллээ. За, хоёр гарцын барилдаа шинжээний барилдаа барилдаа үргэлжилж байна. За, ингээд аавынхаа авьяасчин алдрыг тэмдэглэж байгаа Сангисүрэн ахынхаа хань үр хүүхдүүдэд бүгдээрэнд нас жаргал эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, ингээд гэрлэгчийг орж байна. За, ингээд одоо манай аав жигжид дожил үр хүүхдүүдийн зүгээс бас та бүхэндээ хүндэтгэл үзүүлж байгаа юм аа. Хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. За, ингээд гэрлэгчтэй хувийнхаа зүгээс хүндэтгэл үзүүлж алд цэнхэр хадаг та танд гардуулъя. За, гэрлэгчээ наашаа яваарай. Улсын ургад очин Доржинямын Батбаяр танд энэ одоо сайхан баяр наадмыг зохион байгуулж байгаа Сангисүрэн агсныхан гэр бүл үр хүүхдүүдийн зүгээс гүн сайхан талархал илэрхийлье. Үүнийхээ ашиг хивээг байнга дагуулan биелүүлж, сүв салян мөн дагуулan биелүүлэх 20 жил Ямаасаар ажилласан ийм хүн байгаа. Тэгээд энэ хүний одоо энэ үр хүүхдүүд нь одоо бүгдээрэн энэ сайхан баярыг зохион байгуулж байгаад үнэхээр талархаж, энэ хүүхдүүд нь цаашдаа улам их амжилт гаргаарай гэж хүсэн ерөөе. Ингээд жоохон одоо гарын бэлгээ өгье. Яан тулаарай гэж ерөөж хүсэж байна. Тандаа баярлалаа. Энэ бүх наадамчид маань энэ өдрийн мэндийг дэвшүүлж та нартаа эрүүл энх аз жаргал ажлын ариун амжилт хүсэн ерөөе. Өргөмжлөлийг уншиж сонордуулъя. Аймгийн алдарт туяач спортын мастер бэ Санксүрэнгийн нэрэмжит баяр наадмын морьтой сайхан бүсгүй тодруулах тэмцээнд ур ухаан үзэсгэлэнгүй авхаалцсан байгаалаачлан амжилттай оролцож нэгдүгээр байр эзэлсэн тул баяр хүргэж медаль өргөмжлөл дурсгалын зүйлээр шагнаж урамшуулав. Таныг морины босоо цагаан хийморь үнэ мөнхөд байж болтугай. Зохион байгуулагч Санксүрэн огсны хань үр хүүхдүүд 2025 оны 7 дугаар сарын 20-ны өдөр гэсэн байна. За тэргүүн байрыг бэ номон дээр шагналыг гардуулъя. За нааш 2 дугаар байр. За морьтой сайхан бүсгүй тодруулах тэмцээнд ур ухаан үзэсгэлэнгүй оюусан угандаачлан амжилттай оролцож дэд байр эзэлсэн тул баяр хүргэж медаль өргөмжлөл мөнгөн шагналаар шагнав. Таныг морины босоо цагаан хийморь үнэ мөнхөд ивэж холтугай. Морьтой сайхан бүсгүй тэмцээний 2 дугаар байр С Баяр үлзий шагналыг гардуулж байна. Сартайх хонгор 4-р байранд Амар Баясгалангийн хээр, 5 дугаар байранд Очир үегийн халиун Эдгээр хүрдэн адуунуудын эрдэм шинжийн дуудыг заан дөрвөн суяаг яралзуулан заамал зургаан хөцүүгээ сумналзуулан төө сайхан жихээ солболзуулан төгрөг хар нүдийг эргэлдүүлэн хуртай тарган нууцандаа хурдан шинжин барвандаа буян хишгэн сүүлэндээ бушуу дөргөн салландаа уулын цаанаас уралдаад ирдэг уламгаараа дахиад ирдэг хурдан хөлгүүд нь энэ лээ. Махра ватандади умарзынга Зээ. Аймгийн алдарт туяач спортын мастер Санксүрэн огсны нэрэмжит баяр наадамд хурдан сайхан хөлгүүдэн соож оролдуулж айрагдуулж төрүүлүүлж унсан хүүхэд уйсан эзнэн баярлуулсан тод магнаа торгон жолоо өргүүлсэн эрхэм сайхан хурдан буянгуудан цоллоо. Энэ сайхан баяр наадамд азрах насны морьдон уяж айрагдуулсан хүрэл чулуун огсны хань болон үр хүүхдүүд нь ивээн тэтгэж баярлж байна. Бүгдээрэн сайхан талархал илэрхийлье. Хурдан дааганы уралдаанд айрагдаж түрүүлсэн хурдан буянгуудын гай шагналыг аймгийн алдарт туяач спортын мастер Санксүрэн огсны том хүргэн үр хүүхдүүдийн. Лхагва Жаргал Баян хотуудын даавыг оруулж ирээрэй. Байн мөрийн шагналаа гардаж аваарай. За баяр наадмын үндэсний бүхэн барилдаанд амжилттай сайхан барилдаж түрүүлж үзүүрлж шүүгэрсэн бөхчүүдийн бай шагналыг Батмөнх түүний гэр бүл хүүхдүүдийн зүгээс түрүүлж шүүгэрсэн бөхчүүдийн бай шагналыг энэхүү одоо баяр наадмын зохион байгуулах комисс төчид бүхэн барилдаанд түрүүлж үзүүрлсэн бөхчүүдийн бай шагнал. За, баярлалаа. За, баярлалаа. Буруу зүрүү юм бодож, муу юм бодож алгадчихдаг юм байна л да. Дандаа аз жаргалтай сайн сайхан юм бодож алгадчихдаг учраас бүгдээрээ.